байрчлал утгатай холбогдуулан стандарт боловсруулах асуудлыг өнгийн зорилтын сан гадаадын зээл тусламжийн асуудлыг шийдэх секторас үүнд барьж батлуулсан. За мөн 2011 онд Улаанбаатар хотод сэтгэлгийн газрыг бид нар чөлөөлж газрын олгохоор болсон. Өхөө олгоорт олгохоор бэлтгэсэн байгаа. Энэ слайд дээр бүх байгууллагуудыг шийдвэрлэн байршуулахтай холбоотой асуудал. Судалгааны ажлууд хийгдээ яаран дээр тухайн байршилтэр байж болох зөвлөлүүдийг одоо бол өргөн барьчихсан хүлээгдээд байж байгаа. Төр зөвхөн байгууллагуудыг одоо 2353-54-аас бол Баянгол дүүргийн 4-аас одоо байгаа засгийн газрын уралдаанд агаарын бохирдлыг бууруулах $17 төлөвлөлтийн дагуу сургалцын газар шилжүүлэхгүй явж ирсэн. Гэтэл их хурл дээр гинтхэн баахан газар бүр төлөвлөлтгүй баахан сургууль гарсан байхгүй. Зүгээр хин нэг сэтгэлийн хөвөл дээр сургууль зэрэг байна гэдэг 500 бол гэдэг. Гэтэл одоо манай дээр юу яасан бол 22 юудын бөөнөр мөнгөний тахилын төсөл даргаа илтгээр дөнгөж байдлыг эхлүүлэх шахууд мөнгө байгаа. Хэдийн сургууль цэцэрдэг шаардлагатай байгаа вэ гэдэг яг бодит судалгаа гаргаж ирсэн. За энэ судалгаагаа бид нэр холбогдох байгууллагууд руу сангийн яам руу боловсролын яам руу өгүүлсэн. Тэгээд энэ судалгаа нь харамсалтай нь яг энэ судалгааны дагуу энэ төлөвлөлт юу гэсэн орж ирээгүй. Ажлаа шийдвэрлэх тухайн зөвлөсөн шийдвэр тухайн судалгаа тооцоо зөвлөсөн. Яг энэ яарын цаг энэ ажил жигтэй дүрэнд 7 дугаар ороо. 7-8 дугаар ороо. Чи өнөх хэрэгтэй. За энэ хоёрыг Улаанбаатар хотыг бол 20 хүртэл хөгжүүлэхдээ хоёр хотын чанартай төвтэй байна гэсэн байдлаар төлөвлөсөн ба. А нэгдүгээрх нь бол одоо Сүхбаатарын талбай эргэн тойрон орчин байгаа. А хоёрдугаарх нь энэ яаран гөрөө нөхөстэй мэй гэж төлөвлөлөөд Улсын хурлаар 13 онд батлагдаад гараад ирчихсэн. Энэ хуулийнхаа дагуу биднес бол өнгөрсөн 7 жил биднес яаран гөрөө ямар нэгэн байдлаар төвийг бол байгуулах гэж бол зорьсон. А энэ төв нь бол Улаанбаатар хотын төв нь дэд төв тийшээ нөх бол нөхцөл нь бол одоо хондон бүрдэхгүй байжгаад өнгөрсөн жилээс дэд үзүүд нэлээд сайн тавигдаад ус цахилгааны асуудлууд нь шийдэгдсэн учраас ер нь тийшээ нэг энэ жилээс бол эрчимтэй бол төлөвлөлтүүд барилгажилт бол хийгдэж явж байгаа. Үүнтэй холбогдуулаад одоо байгаа энэ төвөөс биднес бол нэлээх их болох одоо 5000 орчим хүний өдөр болгон одоо чиглэх энэ чиглэлийн өөрчлөх зорилгоор бол захиргааг үл тийш нь үлгээ гэсэн судалгаа гаргасан. Төв зөвлөлгөөний машин шиг одоо бол засгийн хямд газраас мэдээлэл технологийн бодлогын зөвлөл байгуулад хор системийг ажилд оруулж эхэлж байна. За энэ дотор бол зарим байгууллагууд бол их төв санаачлагтай хувийн голомт банк хүртэл захин банк байгуулад одоо гаргацнаасаа бүх үйлчилгээ авдаг энэ захин банк хор системтэй холбоотой байж чинь. Нөөтийн баримт энэ төр үйлчлээ зээлийн мэдээллийн сангаас хүний зээлийн чадварыг үндэ шууд зээл олгодогч байдаг юм. Ийм үйлчлэгүүд бий болж байна. А 27 гаруй бол удаад байгаа нийслэлийн дээр ямар нийслэлийн захин бодлогын хилцгаалт гэж байна. Захин зархааны байгууллагуудын үзүүлж байгаа үйлчлэгээнд бол ашиглана гэсэн байна. Энэ жил бол 5 байгууллагын 50-д үйлчлэгийг захимжуулах төлөвлөгөөтэй сатраг болоо захимжуулаад өчгсөн ажлын хэрэгжилтэн дээр бол явж байгаа. Тэгвэл нийслэлийн байгаль орчны газар зарчмын ажлын алба тээврийн газрууд тэгээд газрын албаны хоёр үйлчлэг байгаа. Архив гэдэг 5 байгууллага. Сервис центр юу болсон юм бэ? Бид нар бол юм ганцхан айлууд руу шугам сүлжээ татаад орох биш. Автозам, дугуй зам, явган хүний зам, ногоон байгууламж, аюулгүй одоо амьдрах хяналтын камерууд гэдэг бүр цогцоор нь 200-300 өрхийн хотгон байгуулахаар бид төлөвлөлөд ажиллаж байна. А ер нь бол нийт одоо хамгийн их зардал гарч байгаа хэсэг бол шугамын одоо зардлууд бас нэлээд өндөр гарна. За замын зардлууд бол гарч байгаа. За хайл болох бидний одоо барьж байгаа бодлого бол болж өгвөл төвийн шугам руу холбох зорилт тавьж байгаа. За Сквадр дүүргийн 18 дугаар хороо бол төвийн шугам руу цэвэр бохир нь одоо холбогдоно. Чингэлтэй дүүргийн 7
дугаар хороон дээр бол бохор бол төвийн шууд тогтох өөр дөрийн хүсэлт хийгдэн. За цэвэрлэсний шуум бол холбогдож байгаа. За одоо дулааны их хүсэрийн асуудлууд бол яригдчих байна. Цалгааны асуудлууд бол цэнгэлэг дүүрийн 7 дугаар дээр бол хангалттай. Сквадр дүүрийн 18 дугаар дээр хязгаарлагдчих бол. Холбочвол тэгэл репотекийн зээлээр 7-8 сая төгрөгөөр энэ канал засыг дарах сэдрийн таван газрын хамт олон тав хүн харьяа гэдгийн хатуур томоохон бүтээн байгуулалт зорилтуудыг хэрэгжүүлэх зорилгоор 1-р дагаарын бохирдлыг бууруулах асуудлыг хүрээнд энэ зохис төлөвлөгөөг дагуулахад түүхийн нүрсийг хязгаарлах хориглох нийслэлийг нүүн шилжүүлэх хуучин шинэс сонгосны буудлын төвлөрлийг бий болгож Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах эмэлтийн хөнгөн үйлдвэрлэлийн технологи үйлдвэрлэлийн парк малахын барилгын материалын үйлдвэрлэлийн технологийн парк гэд томоохон шийдлүүдийг нэгдсэн бодлого уялдаа холбоотойгоор зохицуулах хогны үйлдвэр барьж байгуулахаас хаваалаад энэ нийслэлийн том бүтээн байгуулалтуудыг жигдрүүлэх энэ хуучин сонгосны буудлын яармгийн тэр нүүл хотын захиргааг нүүлгэж шилжүүлэх ажлуудыг нэгдсэн бодлого төлөвлөлтөнд оруулж засгийн газрын уралдаанд ойрын хугацаанд хилцүүлж танилцуул шийдвэрлүүлэх сургууль цэцэрлэгийн барилгын ажлыг эрчимжүүлэх тулгымдсан асуудлуудыг яаралтай шийдвэрлүүлэх талаар яан дээр сандыг авч энэ 3-р сард багтаан засгийн газрын уралдаанд оруулах нэг бүр болох 3-р одоо энэ тээврийн газрын хотын захиргааны бүх шатанд дүүргийн ажил үйлчилгээнд хүн зуртлч хэрэглийг багсгаж хариуцлах тооцож хариуцлахгүй болж байгаа. Энэ захим засаглалын хөтөлбөрийг хэрэгжүүлж иргэдэд одоо шилэн тендер шилэн тусгай зөвшөөрөл олгодог гормыг нэвтрүүлэх ийм үүрэг чиглэлийг өгч байна. Тэгэхээр яарамг руу нүүх эдийн засаг болон шинжлэх ухааны үндслүүдийн бид нар гаргацсан байж байгаа. За ер нь бол ганцхан асуудал байгаа юм да. Тэрийг би сангийн сайдтай бас зөвшөлдсөн. Зандан садар сайдтай ярьсан. Тэр асуудлыг бол бид нар ямар нэгэн байдлаар бол шийдвэрлэнэ. Энэ асуудлыг шийдвэрлэх юм бол бид нар ер нь 19 оны 7 сарын 11-ний өмнө бол шинэ байрандаа нүүж орох гэсэн юм бодолтой байгаа. Тэгээд ерөөсөө хотуудын туршлагыг ингээ хараад үзэх бид нар олон газраар явах юм хараад үзэхэд бол шинэ төв байгуулж хотын захиргаа анханасаа төвлөрлөс харуулсан хотын захиргаа нэгж нүүдэх юм байна. Тэрнээс яам нүүдэх юм байна. Өөр төрийн байгууллага хэзээ ч нүүдэх юм байна. Зөвхөн хотын захиргаа нүүжээж төвлөрлөс гардаг. Тэгээд энэ хот гэдэг Улаанбаатар хотын баг тойрог тойроод их тойрог тойроод ингээд 300 мянган машин өдөртөө олход байгаа байдлыг хотын захиргаа нүүжээж гар. Энэ зөвхөн хотын захиргаа нүүх тухай асуудал биш. Шинэ сонгосны буудал тэгээд хуучны сонгосны буудлыг таасаа бас үүрэг өглөө. Энэ бүхтэй уялдуулаад хаалцсаар бол яаран мар өөрөө Улаанбаатар хотын шин төв болох яг хамгийн зохимжтой газар юм аа.